Эрүүл энхийн торгон манаанд эгэлгүй сэтгэлээр тангар бүргсэн энергийн дэд совилогч таны эрхэм үйлсийг магтан дуулъя. Өрөөлийн загварыг арилгах ерөөлтэй өр зүрхээрээ хамтдан шаналсан өгөөмөр сэтгэлд совилогч таны өнийн харгуй дардан байхын ерөөлийг өргөн дэвшүүлж сүн сэтгэлд совилогч таньдаа баярлалаа. Хүмүүнгийн элч совилогч шалгаруулах хөндлөлийн арга хэмжээ маань албан ёсоор эхлэхэд бэлэн болсон байна. Мэдээж бид Монгол улсынхаа өнцөг булан бүрт 9 дүүрэг 21 аймаг дэлхийд даяар совилогчид маань ажиллаж амьдарч байгаа. Өнөөдөр салбар салбарын байгууллагуудын төлөөдөр манай ордонд зарим ирж бидний урилгыг хүндэтгэн хүлээн авч энэ одоо олон улсын совилогчдын баярыг угтсан. Дээрээс нь өнөөдөр маш гоё одоо ялалтын баярын өдөр, энэ сайхан өдрийг бэлэгшээж, энэ сайхан өдөр 5 дугаар сарын 9-нд та бүхнийхээ сүүн сэтгэлд энэ хүмүүнлэгийн элч хэмээн алдаршуулахаар бид бүхэн зорьсон юм аа. Амрах нойроо үл ойшоож, аюул төвчнийг сөрөн зогссон авралын бурхан совилогч таны ачит үйлс гэгэн алдартай. Тийм ээ, Анагаах эрдмийн ачит үйлсдэн совилогчдын баяр жил бүрийн 5 дугаар сарын 12-нд тохиодог боломжтой. Энэхүү баярыг тохиолдуулан Баянгол дүүргийн соёл урлаг ёслол хүндэтгэлийн ордон хүн чанар хүмүүнлэгийн төсөл нэвтрүүлгийн санаачлагаар эрүүл мэндийн шат шатны байгууллагуудад ажиллаж байгаа үе үеийн совилогч нарт зориулсан сүүн сэтгэлд совилогч таньдаа баярлалаа ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгууллаа. Би совилогч хүнийг, эмч хүнийг, асрагч хүнийг тэнгэрийн элч гэж боддгийг. Тэгээд Монгол нэг зүүр үг гэдэг чинь тэнглүү явхад тэмээгээр тусланаас твдэж явхад тэвнээр туслаа гэж. Үнэхээр хүнийг тэр нэг инэлсэн, шаналсан, өвчтөө зовлонтой байгаа үед нь гараа сунгаж, авралын гараа сунгадаг, инэрлийн гараа сунгадаг, ачлын гараа сунгадаг хүмүүс бол яа харахгүй та нар юм аа. Хүнийг үнэхээр одоо зүрх сэтгэл сүнс мөн чанар биеийг гэгэрүүлдэг юм цагаан тэнгэр элчнэр гэж би боддог. Тэгээ үнэхээр өнөөдөр одоо энэ сүүн сэтгэлд совилогч нартаа талархлаа гэдэг энэ өнөөдөр энэ сайхан арга хэмжээ бол яа харахгүй та нарын өдөр үнэхээр тэнгэрийн элч болсон та бүхэн бол аргагүй сүн сэтгэлтэй совилогч нар юм аа гэдгийг би дахин одоо хэлээд та бүхэндээ энэ өдрийн гал халуун баярын мэндийг хүргээд өнөөдөр бол та нарын өдөр шүү. За та бүхэнд сайхан баярын мэнд хүргэе. За өнөөдөр олон улсын совилогч нарын баярын мэндийг нийт өрхийн эмнэлгийнхаа хамт олондоо хүргэж байна. За өнөөдөр манай өрхийн эмнэлгийн хамт олноос иргэний хүсэлтээр хавдрын одоо төрсгөлийн шатанд байсан иргэнд одоо гэрийн сувилгын тусламж үйлчилгээ, хөнгөвчлөх тусламж үйлчилгээг үзүүлсэн совилогч Сумьяг гавьяат үйлсдэн совилогчаар шалгаруулсан байгаа. Баяр хүргэе. За мөн өрхийн эмнэлгийн вакцинатор совилогч, залуу совилогч Улжан маань эрүүл мэндийн яамны жуулч гэж шалгуулсан байгаа. За манай авах совилогч Мангер эдэн байна. Жил болгон онол практикийн байгуулалт илтгэл тавиад 3 дугаар байранд орсон байгаа. Тэгээ хамт олонны зүгээс сая төгрөгөөр шагнасан байгаа. Бүхэн баярын мэнд хүргэе. За ямар гоё. Өнөөдөр үнэхээр л нүдэ болсон одоо сүүн сэтгэл совилогч нар хүрэлцэн ирсэн байна. Эх орон элгэн садан ирээдүйн хойчийнхоо төлөө зоглох зүрх сэтгэлээр хүмүүнлэгийн үйлсэд нэгдэж өрөөл бусдад сэтгэлийн дэм хайрлан ойлгүй чадах бүхнээ харамгүй зориулдаг эрхэм өгөөмөр нинжин сэтгэл таны ач буянаар эх орны минь өнцөг болон бүрт цаашдаад дэлхийн улс орнуудад хүн чанар нэрээр тамгадагдсан хүмүүнлэгийн ажил өрнөж олон зуун мянган хүнд бодит тус тэмийг хүргэжээ. Нийгмийн сайн сайхны төлөөх төсөлд иргэний үүргээ нэр төртөөгөөр биелүүлэн оролцож ирсэн эрхэм танд чин сэтгэлийн талархал илэрхийлж хүн чанар хүмүүнлэгийн төсөл нэвтрүүлгийн Баянгол дүүргийн соёл урлаг ёслол хүндэтгэлийн ордноос шилдэг хүмүүнлэгийн элчээр энхүү бурман дарагтай хамт олныг энхүү батламжилж байна. Ингээд батламжийг Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн ордны төлөөлөгч Бацаа төлөөлөгч маань хүндэтгэн гардуулж өглөө. Бүгдээрээ халуун гадаг ташаалтаар баяр хүргэе. За ингээд халуун гадаг ташаалтаар баяр хүргэе. Энхүү өнөөдрийн энэ сайхан бэлэг өдөр замун олон улсын совилогчдын одоо баярын өдрийг тохиолдуулан хүмүүнлэгийн элч одоо ийм хүндэт байгууллагаар шалгарч байна. Танай хамт олонд аз жаргал, эрүүл энх, замун ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн өрөөё. За Ариун болдын мөнгө цэцэг, Чулуунбаатарын урангоо, Бунаажавын Сайн баяр, Дашнамын Гэрэл цэцэг гэсэн энэхүү одоо совилогч нарын маань бүрэлдэхүүнтэй хамт олон маань хүрэлцэн ирсэн байна. Хашид амгалын эмнэлгийн хамт олон Магсар жавын Энх наран, Жавзмагийн Цэцгээ, Дамби Жанцангийн Мөнх сүх гэсэн одоо бүрэлдэхүүнтэйгээр хамт олонны маань төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Ингээд тэгэхээр батламжийг гардуулан өгье. За баяр хүргэе, ингээд хамт олноо төлөөлөн хүрэлцэн ирсэн хүм хоёр одоо энэ совилогч нартаа аз жаргал эрүүлэг хийх гэсэн өрөөе. За сайн байцгаана уу манайхаа. Баярын мөн тэргээ та нартай аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Сайхан баярлалаа манайхаа. За баяр хүргэе, ингээд гэмтэл гэмтэл цогог судлалын үндэсний төвийн хамт олон Чойжлын Урамал, Мегмрын оюун чимэг, Цэрман сүрэнгийн Мөнх холд, Бамбийн Мөнх хөндөс, Намжлын Пагма гэсэн хамт олонны бүрэлдэхүүнтэйгээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд танай хамт олонд аз жаргал эрүүл хамгийн дээд бүхнийг хүсэн өрөөе. Сайн байцгаана та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Нийт одоо Монголын бүх цагаан нумарт баатруудаа МЖЖ эмнэлгийн хамт олонны зүгээс болон хувьяасаа Монгол улсын сүлжнэрийн баярын мэндийг хүргье. За ингээд МЖЖ Чихамрал эмнэлгийн хамт олон Намхаа хогт Пүрвдолом, Жадамбын Инх туяа, Акимийн Өмэгтэк Өмэгкэр гэсэн одоо бүрэлдэхүүнтэйгээр хүрэлцэн ирсэн байна. Улсын 1-р төв эмнэлгийн хамт олон Төмөн жиргалийн Амар мэнд, Даштавхын Жимсэ, Гамболдын Наран гэрэл, Баяр жавхлангийн Бендрия гэсэн хамт олонны бүрэлдэхүүн хүрэлцэн ирсэн байна. Ингээд мэдчилгээг сонсъё. За та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Удахгүй болох сувилагч нарын баярын мэндийг бүх нийт сувилагч нартаа дахин дахин баяр хүргье. Усан клиникийн төв эмнэлгийн үеийн нисэхийн засгийн хамт олноос хүргэж байна. За ингээд Баян дүүргийн 7 дугаар төвийн хамт олон Цэрэн доржийн Инх туяа, Дармагийн Дэлгэрмаа, Нямдашийн Урт насан, Жигмэд цэрэнгийн Инх туяа, Сангилгийн Байгалмаа гэсэн хамт олонны бүрэлдэхүүнтэйгээр хүрэлцэн ирсэн байна. Нийт зөвлөлтөд олон улсын сувилагч нарын баярын мэндийг хүргэе. Инх туяа урт насан 3 дугаар эмнэлгээр 34 жил би сувилагч байгаа зэвсгэртэй гарсан. Одоо Баянгол бүр хуваараа бид хувийн эмнэлэг явдаг, хувийн амжилт. Тэгээ өндөр насны асаргаа, сувилгаа. Тийм учраас хуваараа хийдэг. За сувилагчдынхаа өдрийн баярын мэнд хүргье. Намайг баярлалаа. Би Зүхаараа Монгол сумаас ирсэн. Нэгдсэн эмнэлэгт сувилагч 35 жил ажилласан. Тэгээ Дуламсран таныг хөдөлгөн урьж байна. Өнөөдрийн энэ сайхан бэлэг өрөөлтөө өдөр хүмүүнлэгийн элч сувилагчаа таныг энхүү хөндөдгийн алдаршуулж байна. Танд баяр хүргэе. За баярлалаа. Өнөөдөр олон улсын сувилагчдын баярын өдөр нийт одоо энд хүрэлцэн ирсэн сувилагч нартаа баярлалаа. За үе үеийн одоо сувилагч нартаа бас баяр хүргэе. Хамт олондоо бас талархлаа илэрхийлмээр байна. Би одоо хуучнаар мэдсэн гэдэг сувилж буюу өдөр хараад байдаг 3 ихрийн сувилд ажиллаж байлаа. Одоогоор бол бүгдийн төв сувилд болсон. Манай сувилын онцлог бас их онцлог шүү дээ. Ятгсан гэдэг нэг сувилд гэж байхдаа одоо энэ Монгол улсаа яриа одоо хаягдсан, гээгдсэн, өнжин өрөөсөн тийм хүүхдүүдийг бид нар авч асардаг, совилдог байсан юм аа. Тэгээ их чинь одоо яг ба совилохын албаны дараа олон олон ажилтнуудыг бас хийсээр ирсэн. Ингээд одоо совилогч алдрыг авснаас хойш 50 гаруй жил болж байна. Өнөөдөр ийм сайхан арга хэмжээнд оролцож байгаадаа түүний их баяртай байна. Тэгээ та бүхэндээ баярлалаа. Энэ хамт олондоо маш их талархлаа. За сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Тэ даваажиргал таныг нөхөө хүндэтгэлийн эндэртэй хүндэтгэн урьж өнөөдрийн энэ сайхан бэлэг өрөөлтөө өдөр хүмүүнлэгийн элч сувилагчаар хүндэтгэн таныг алдаршуулж байгаадаа баяртай байна. За ингээд батламжийг танд Бацаа төлөөлөгч маань өнөөдрийн гардуулан өгч байна. Баяр хүргэе. За буран цавсан та бүгдэд баярын мэнд хүргье. Би Сэлэн аймгийн нэгдсэн эмнэлэгт 30 жил ажиллаад тэтгэвртэй гарсан. Одоо Улаанбаатар хотод амьдран суудаг. Баярлалаа. Бүгдээр наад чагаа хүсье. За ингээд эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хамт олон Бямб чулууны болор хорлоо, Сүрэн хүүгийн болор туяа, Бандрагчийн шин баяр, Сүрэн хорын Дуламжив, Лавгсүрэнгийн Энх төвшин, Бадарчин Золзаяа, Дарсүрэнгийн Баярмөнх, Чулуунбаатарын Энх туяа, Мэнд сайхны Ууган баяр, Манлагийн Мөнхөө гэсэн энэхүү хамт олонны бүрэлдэхүүнтэйгээр өнөөдрийн үйл ажиллагаанд өргөцсөн ирсэн байна. Ингээд батламжийг гардуулан өгье. Та бүхнийхэн ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөж энэхүү хүмүүнлэгийн элч, совилогч хүндэтгэлийн одоо энэхүү батламжийг гардуулан өгч байна. За сайн байцгаана уу? Юуны өмнө энд хүрэлцэн ирсэн миний мэргэжил нөхдөдөө удахгүй болох олон улсын сувилагчдын өдрийн баярын мэндийг хүргэж байна. Тэгээд манай сувилагч нар бол маш юм хайраа түгээж хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө цаг наргүй 24 цаг яг өвчтнийхаа дэргэд ингээд тусламж үйлчилгээ үзүүлдэг. За эмч сувилагч хоёр эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэхдээ багаараа одоо ингээд тусламж үйлчилгээ үзүүлдэг хэдий ч за сувилах уу, асрах уу, инэрх үү те хайрлах ухаанаар ингээ мэрэгсэн энэ хүмүүс маань бол бүр одоо яг эрүүл олоход нь бол бүр онцгой хувь нэмрээ бол өгч ажилдаг юм эрхэм хүндтэй, нандин, хайрлахгүй, байхын аргагүй ийм хүмүүс бол байдаг. Би сувилагч мэргэжилтнүүдээр бүгдээр бахархдаг. За тэгээ энд одоо хүрэлцэн ирсэн одоо нийт сувилагч нарын ингээ төлөөллийг харахаар Ахмад үе маань байна, дунд залуу гэдэг ингээ үе үеийн төлөөлөл ирсэн байна. Тэгээ та бүхэндээ ажлын өндөр амжилтыг хүсье. Баяраа сайхан мэндэлээрэй. Баярлалаа. Оюурах төвийн хамт олонныг хүндэтгэн урьж байна. Нэг төвийн эмчтэй энэхүү батламжийг хүндэтгэн гардуулан өгч байна. Сүүн сэтгэлд сувилагч таньдаа баярлалаа хэмээх энэхүү одоо хүмүүнлэгийн элч сувилагчийг шалгаруулах хүндэтгэлийн арга хэмжээ маань ёслол төгөлдөр сайхан үргэлжилж байна. Ингээд хүмүүнлэгийн элчээр шалгарсан дээд хамт олон та бүхэндээ ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн өрөөж бүгдээр халуун алга ташилтаар баяр хүргье. Сувилагч хүн гэдэг сая төрсэн хүүхдийн уйлах дуунаас эхлээд амьдралын сүүлчийн амьсгал хүртэлх хүний амьдралын бүхий л хугацаанд эрүүл мэндийн тусламж үзүүлэгч, эрүүл мэндийн боловсрол өгөх сургагч багш, өвчтний өмгөөлөгч, халамжлан хүмүүжүүлэгч, дотны найз болсон эрхэм мэргэжилтнүүд билээ. Ийм л хүмүүнлэг үйлснүүдийг хүмүүнлэгийн элч сувилагчаар тодруулах арга хэмжээгээр ёслол хүндэтгэл үргэлжилж, өөрийн эрхэлсэн ажилдаа сэтгэл зүрхээ зориулан өргөсөн тангарагтаа үнэнчээр ажиллаж яваа цагаан нүмерт баатруудаа батламжлалаа. Сувилахуун тусламж үйлчилгээгүйгээр эрүүл мэндийн байгууллагын тусламж үйлчилгээг төсөөлөх нь аргагүй. Эрүүл мэндийн салбарын хувьд сувилагч таны эрхэм үүрэг юутай ч харьцуулсгүй чухал гэдгийг энэ ёслол хүндэтгэлээр дахин дахин мэдрүүлж эрхэм сувилагч нартаа талархах алтан хором байлгахыг зорьсон юм а. Тиймдээч Монгол Улсын гавьяа жүжигчин Уран Чимэг, Монгол Улсын гавьяа жүжигчин Баасан дорж тэргүүтээ уран бүтээлчид алтан гарт сувилагч нартаа баярын мэндчилгээ дэвшүүлэн хүндэтгэлийн арга хэмжээг дуу хуур бүжиг наадмаар чиглээ. За сувилахын ухаан гэдэг бол ер нь хамгийн хүнд одоо мэргэжил бараг хэлэхэд нэг үгээр хэлбэл эмчээсээ бол ачаал дэлтэйгээс гадна хамгийн одоо эмнэлгийг одоо нарт одоо гэрэлтүүлдэг усуд бол та нар сувилагч нар шүү. Тэгээд та нараар үргэлж бахархдаг шүү гэж одоо дахин хэлмээр байна. Тэгээ цагаан халааттай цагаан юм сайхан эмчээ цагаан халааттай хүнийг харахаар өөрөө ирэхгүй ингээ огшоод байдаг. Яг хажууд нь өссөн болохоор тэр сайхан ээжийн хүү байсан болохоор маш их бахархаж та нараараа. Цагаан өмсгөлд үзэгсэн сайхан бүсгүүчүүдээ олон улсын сувилагчдын баярын мэндийг хүргэж аз жаргал эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монголын мянган мянган алтан гарсан сувилагчдыг багтнуулж гэсэн хайрлан хүлэн дуусан тэр сайхан дууга хамтаа бүлэж харилцаа үлээ. Монгол Улсын урлагийн авьяасгалтын Чимэн дөржийн аялгау ардын уран зохиолч Шамын сүрэн живийн үг Сөрөлж чамдаа баярлалаа. Араа дэшээ бүтрээ ямар гоё юм бэ. Сэтгэлтэй сүрдагч чамда баярлалаа. Орооч гараач усалтай эвлэг цанд чинь баярлалаа би. Шүнжин оргүй эргэж сайхсан Өнжин завгүй өргөж асарсан Нинжин хайрын цацлах цайгаа Нандин хүслийн шичээ догоо Өрчөн цагаан сэтгэлтэй Сүрдагч чамдаа баярлалаа. Орооч гараач усалтай эвлэг цанд чинь баярлалаа би.